над руу нүдрөө харж чадахгүйс ч над руу хараарай. 263-2 гээд улс төрийн албан тушаалтыг эрх мэдлээ уруулаа ашиглах гэж үү. Би энийг ингэж ойлгож байгаа. Намайг яагаад энэгээр ялж байгаа вэ гэхээр би Батцангэл охтой мөнгөнд туяа. Миний аваадаа тэр зогсож байна. Намайг ингэж байгаа байхгүй яллагч юм. Энэ ингээд ялахтын үлднээр яваалаа. Ганц сүхийн ихнэр уран чимгийн төрсөн дүү Урамбаагийн охин мөнгөнд туяа. Надад ийм овог байхгүй. Та нар ялах гэж байгаа ядаж эцгийн минь овог нэрийг биччих. Та нар ялах гэж байгаа ядаж эцгийн минь овог нэрийг биччих. Та нар ялах гэж байгаа ядаж эцгийн минь овог нэрийг биччих. Ингэж намайг цоллож хамаатуулж ийм зүйл ангаар ялж байгаа. Энэ бүсгүйг яллаж байхдаа Элбэгдорж өөрийгөө ёстой баатрын дүрээр бодож байсан байх. Харин одоо тэр баатрал нь өөрийнх нь эрх чөлөөг боомлохоор ирж байгааг тэр мэдэрч эхэлсэн. Юу тарин түүнийгээ хураана. Хүчрхэл хэлмэгдүүлэлт тарьсан бол тэрнээс 100 мянга дахин илүү хүчтэй хэрцгий ургац хураан аавна. 2009 оноос хойш түүний хэлмэгдүүлэлтэнд өртөж байсан бүх хүмүүс одоо Элбэгдоржоос өшөөгөө авч хэлж байна. Хамгийн түрүүнд нүүрсний ганс үг хонзонгоо тайж түүний бүх нүглийг баримттайгаар дэлгэлээ. Дараа нь намрын инх хоёрын ээлж ирэв. Нурсан барилгын хэрэгээр ял унааж байсан сагсаа прокурор инх хоёрыг хэлмэгдүүлсэн хэрэгээсээ гадна албан тушаалаа ашиглан эмэгтэй хүний хүчээр өвөртөө оруулсан хэрэгээр ял өрөх нь ойлгомжтой боллоо. Одоо тань манан бүлэглэлийн новчнуудын бүх хэргийг дэлгээд бай. Хэл мэдээллийн хэрэгсэл бусад их сурвалжуудын баримтуудыг шүүжүүлвэл Элбэгдоржийн хулгай бүр 1996 оноос спирт бал бурууны хөвчлөөр эхэлсэн байдаг. Энэ дуудлага худалдааг хуулиас зугтаалгаж өөрийн лобби компанид авч өгснөөр өнөөдрийн тендерийн мангас MCS өндөрт гарах шалтгаан болсон байж ч мэднэ. Тэрээр 3 сая иргэний 6 сая нүднээс өөрийгөө хааш нь нууж болтуулах үдэ. Элбэгдоржтой хамт 100 хүн шорондоо ачигдана. Зөвхөн зоригийн хэргийг зохиомлоор бүрдүүлсэн хэрэг нь гэтэл өнөөдөр дангаараа 4 хүнийг торны заан суулгаад байна. Араас нь энэ хэргийг шүүсэн шат чатны шүүгч прокурорууд явна. Өнөө ухаантай царайлсан прокурорын ордогч Эрдэнэ хүртэл явна гэд боддоо. Энэ бол зөвхөн нэг л хэрэг. Зүгээр дуйлаан дарсан том хэрэгүүдийг бодоод үзэхдээ нүүрсний ганц өх Норвей Алтан уугийн охин хүргэн эгч дүүнрийн хэрэг, ой 3 сартай хөхтэй эмэгтэй хөхний сүг асгаруулсаа шоронд орсон Баянгол зочид буудлын хэрэг, Алтан дорнодын ган болдыг хорж мөнгө авсан гэх мэт хэрэгүүд дээр тус бүрдээ 10-20 хүн чирэгдэн шоронд суунаа. Ээлжид бус чуулганаар АТГ инх жаргалыг өөрчилсөний дараа шорон дүүрнэ. Гэхдээ дандаа төрийн болон хууль шүүхийн томчуудаар дүүрнэ.